Дахин төлөвлөлтийн ажлыг эрчимжүүлэхээр нийслэлийн орон сууцны корпорац ажиллаж байна. Эхнийх нь сэлбэ дэд төвийг төшөглөн 12,000 айлын орон сууц барих ажил энэ зун эхэлж 3 жилийн дотор 100% ашиглалтанд орох орон сууцны ажлын шатамжлаг. Иргэд ямар нөхцлөөр газраа өгсөн зэргийг бид цагийн хурдын зочноос тодруулах гэж байна. Зочинтой Ган Эрдэнэ ярилцлаа. Эргэн үзэгчдэд цагийн хурдын зочноор нийслэлийн орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал Говь сайхан оролцож байна. За танд оройн мэнд төргий. Хоёулаа дахин төлөвлөлтийн талаар ярилцах болно. Тэгэхээр бидэнд өмнө гарсан нэг алдаанууд гэвэл дахин төлөвлөлт нэртэй боловч орон сууцч болж байгаа нэг нөгөө зогсоол, ногоон байгууламж, сургууль цэцэрлэг төлөвлөөгөө зүгээр газар чөлөөлөл тэн дээр нь орон сууц байгаад бариад байгаа нэг юм асуудал байгаа. Тэгээ үүнийг нийслэлийн орон сууцны корпорац хувийн хвшилтийг хамтрааж ямар байдлаар яаж өөрчлөхөөр болов? Одоо нэг сэлбдэд төв, аюушд дэд төвүүд төр бүтээн байгуулалтын ажлууд ямар хэлбэрээр өрнөх үү? За Улаанбаатарын төвлөрлийг бууруулах зорилгоор 6 дэд төвийг байгуулж байгаа. Үүний нэг нь одоо сэлбдэд төв маань инженерийн дэд үтсийн байгууламжуудыг бүрэн 100% дууссан. Ингээд энэ байгууламжаа төвшиглээд гэр хорооллыг орон сууцчлах төслийг хийж байгаа. Өнгөрсөн хугацаанд энэ дахин төлөлтийн төсөл маань иргэн одоо аж ахуй нэгж хоёр хоорондоо харилцсан тохиролцож одоо төсөл хэрэгжүүлдэг байсан. Тэгээ үүнээс үүдэлтэй бас нэг 10 жилийн хугацаанд төсөл нэлээд удаашралтай мөн одоо төсөл зогссон, иргэдийг хохироодох, төлөвлөлтгүй хороолгох нь бий болдог ийм асуудал байдаг. Тийм учраас бид энд нийслэл бол энд зайлшгүй оролцох шаардлагатай байна. Ингээд гэр хорооллыг орон сууцжуулахдаа инженерийн дэд үтсийг бүрэн хийгдсэн газар бас төлөвлөлтийг бас Улаанбаатар хотын зүгээс төлөвлөлтийг хийж өгье. Мөн одоо хамгийн их төслийг удаашруулдаг энэ газар чөлөөлтийг бас нийслэлнийг одоо төсөв дээрээ хөрөнгө санхүү тавьж газрыг одоо бүрэн чөлөөлж өгье. Ингээд чөлөөлөгдсөн газар дээр дэд бүтцэд төлөвлөлтөө энэ талбар дээр аж ахуй нэгжүүдийг барилгын салбарынхныг үрж хувийн аж ахуй нэгжийг үрж оролцуулъя гэдэг. Мөн одоо хэрэгжилтийн шатанда нийслэлийн орон сууцны корпорац хяналтыг тавьж явъя. Ингээд бид төлөвлөлтөө хороолгох нэг загвар юм хороолгох нэг бий болохоор зорж байгаа. Сэл Баян Ушуд дэд төвийн иргэн тойронд байгаа айл өрхүүдийг ямар байдлаар одоо дахин төлөлтөнд оруулах вэ? Тэр хүмүүс байр орон сууц ашиглалтанд ортлоо. Ямар ямар сонголттойгоор хаана яаж амьдрах боломж байна? За сэлб дэд төвийн өрөөнд бол 158,000 талбарыг чөлөөлөгч байгаа. Баян Ушуд дэд төвийн өрөөнд 162. Ингээд бид иргэдэд 3 үндсэн нөхцөл тавьж байгаа. Нэгдүгээрт тухайн иргэний газрыг бэлэн мөнгөөр худалдаж авах. Хоёрдугаарт тухайн байршил дээр баригдах орон сууцнд иргэдийн газрыг орон сууцаар солих. Мөн одоо байшин баригдах хүртэлх хугацаанд иргэдийн түрээслэлийн төлбөрийг одоо иргэнд төлөх гэсэн ийм нөхцлүүдийг тавьж байгаа. Түрээслэлд өмчлөх хэлбэрийн орон сууц бас яг НОСК дээр ер нь хамааралтай байгаа үү үгүй юу? Нийслэлийн орон сууцны корпорац нь энгийн түрээсэл болон түрээслэлд өмчлөх хэлбэрийн орон сууцны төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Тэгэхээр одоо яг сая та хэлсэн нэг 3 төрлийн сонголт байна гэж чихтэй. Иргэн яг нэг дахин төлөвлөлтийн байранд орон ортлоо. Тэгэхээр иргэдийн хувьд бол дийлэнхтэй аль хэлбэрийн сонгох юм юу ажиглагдаж байна? За бид нар сэлб дэд төвийн өрөөнд нэг 2300 орчим нэгж талбар айл өрх хамрагдж байгаа. Тэгэд бид иргэдээс судалгаа хийсэн байгаа. Иргэдийн маань за дийлэнх хувь нь бол одоо бэлэн мөнгөөр газраа худалдаалья гэдэг ийм сонирхлоо илэрхийлсэн. Мөн бас нэлээдгүй хэсэг нь бид газраа тухайн байршил дээр баригдах орон сууцаар солих хүсэлтэй байна. Тухайн байршлын одоо барилгын зураг төслийг үзчээ шийдвэрээ гаргахыг гэдэг ийм санал хүсэлтэй бас илэрхийлсэн байна. Яг нэг орон сууцнда боцоод орох хүртлээр түрээсийн мөнгөний төлөө гэж штэ. Тэгэхээр энэ түрээсийн мөнгө тогтсон нэг ханш байна уу? Эсвэл нөгөө хашаа байшингийнх нь метр квадраттай уялдсан нэг тийм ханш байна уу? За түрээсийн төлбөрийн хувьд бол бид нар зах зээл дээр байгаа 1-2 өрөө байрны түрээсийн төлбөрийг судалж үзээд сард сая 200 төгрөгийг одоо түрээсийн төлбөрт иргэнд өгөхөөр шийдсэн байгаа. Энэ маань зах зээл дээр байгаа бас дундаж ханш байгаа. За энэ дэд төвийг төшөглсөн дахин төлөвлөлт бүтээн байгуулалт хэзээ гэхэд орон сууцнууд нь ашиглалтанд орох уу? Хичнээн одоо айлын орон сууцгийг 5 сая юм хэлэх шиг боллоо тийм. Бид одоо 12,000 айлын орон сууцны төслийг энэ оны одоо 6-аас 7-р сарын хугацаанд бид хэрэгжүүлж эхлэх гэж байгаа. Ингээд 2-оос 3 жилийн хугацаанд 100% 12,000 айлын орон сууцаа ашиглалтанд оруулахар төлөвлөж байна. Тэгэхээр энэ 12,000 айл маань ашиглалтанд орно. Тэнд ер нь байсан нийт айл өрхүүдийн тоо хэд байгаа вэ? Тэгэхээр нэг зөрүү үүсэх баг. Одоо байгаа 2,000 айл байгаа. 2,300 орчим айлыг бид энэ 12,000 айлынхаа орон сууцанд оруулна. Мөн одоо үлдсэн байгаа 10,000 айлын орон сууцыг бид наашлаад одоо 5 бодол, хайлаас
чингэлтэй талын айлуудыг одоо газрыг орон сууцаар солих энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж тухайн байрагт 100,000 айлын орон сууцанд оруулна. Ингэж ч бид нар наашлаа одоо ингээд хотын төвдөө залгаа байгаа энэ гэр хорооллт дээр 701 га талбарыг бид нар чөлөөлж авах ийм зорилго тавьж байгаа. Сургууль цэцэрлэг ногоон байгууламж. Сургууль цэцэрлэг ногоон байгууламжийн хувьд одоо яг стандартад заагдсан норм, төрмийн дагуу төрийн байгууллагууд, мөн одоо сургууль цэцэрлэг, имлэг, томоохон худалдааны төвүүдийг одоо байгуулахаар төлөвлөж байгаа. Иргэнд хамгийн их ээлтэй яг төлөвлөлтийн дагуу юм жишг хорооллотхныг Улаанбаатар хотод байгуулах гэж байна. За танд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа хүмүүс. Бид нийслэлийн орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал Говь сайхантай ярилцлаа.